Одоо өвдөгний үеийн одоо энэ хүнд хэлбэрийн өвчлөлийг үүсгэж байгаагийн хамгийн гол нэг номерын шалтгаан бол өвдөгний үеийн ачаал авч байгаа тэнхлэг алдагдах. Манайхны одоо ярьдгаар бол нэг майг болох нь шүү дээ. Тэр чинь ерөөс 80-90% нь тэрнээс болж үүсэж байгаа. Тэр майг болно гэдэг чинь өвдөгний үеийн дотор тал руугаа шахагдж ирнэ л гэсэн үг. Хоёр яс нь хоорондоо шахагдчих нь шүү дээ. Тэгэхээр тэр өвдөгний хооронд байж байгаа чирвч мөрсөг гимтэйч эхэлдэг. Өшөө нөгөө чиг нь улам их өндөр градусаар алдагдаад тах тусмал шахагцаар угаад бүр гадна тийшээ үл төсрээд гарчдаг байхгүй. Өнөөдрийн энэ подкастыг үргэлжлүүлэн үзэхээс өмнө би таныг манай багийн гишүүн болохыг урьж байна. Юу хийх вэ гэхээр манай YouTube суфт subscribe дараарай. Ингэснээр та бидний бэлтгэж байгаа мэдээллүүдийг авахын хажуугаар таны амьдралын хэм маягт шаардлагатай өөрчлөлтүүдийг бид төр өгөх тэр хэмжээний мэдээллийг өгөх болно. Тэгээд comment бичгээ бити мартаарай. Учир манай багийнхан бид бүгдийн энэ уншиж үзээд санаа сэтгэлээ чинь авдаг гэсэн үг. Тэгэхээр өөрт авсан мэдээлэлээ өөртөө үлдээхгүйгээр бусдаагаа бас share хийгээрэй. За ингээ үргэлжлүүлээд ярьцлага үзье. За манайхан өдрийн мэнд. Бидрийн өнөөдрийн сонгож авсан сэдв бол мэдээж таны амьдралын чанартай холбоотой. Тэгээд эрүүл мэнд гэдэг энэ сэдвийг бид нэр ярьдаг юм шиг ойлгодог юм шиг. Гэхдээ амьдралын хэм маяг гэдэг энэ юу нь бид аж төрч амьдарчих хугацаанд хийж байгаа үйлдэлүүдээс улбатай асуудлууд үүсдэг бол яаж шийдэх вэ гэдэг асуулт юм ихэд. Тэгээд хотчлолтоос үүдэлтэй асуудал те. Бид нар зүгтаа нэг сая гаруй хүмүүс нийлж байгаа нэг хотод амьдраад шүү дээ. Энэ хотод чинь эрүүл мэндийн асар олон асуудлууд байна. Гэхдээ энэс улбатайгаар хүний амьдралын чанар дэшэд доош хилбэлцээд байна те. Тэгэхээр өнөөдөр бид нар сонгож авсан нэг сэдэв нь болохоор энэ өвдөгний үеийн гэмтэл дээр асуудал үүсэх юм бол яад гэм бэ? Энийг юу нэг анх хагалгаа хийж эхэлсэн, тэр хагалгааг одоо олон улсын чанар стандартаар зөв зөвтэй хагалгааг хийж эхэлсэн эхлэлийг нь тавьсан хүн ирсэн байгаа. А гэхдээ тэрнээсээ бүр цаашлаад эрүүл Монгол хүн гэдэг хөтөлбөр явж гин, тэр хөтөлбөр яагаад мандуулын подкастаар ороогүй, тэр цаагур яваад байгаа юм бэ гэдэг асуулт багш те. Эрүүл Монгол хүн хөтөлбөр чи үгэн бол энд яваад байгаа байхгүй те. Тэгэхээр өнөөдөр энэ тухай хэдүүлээ ярилцсан. Тэгээд ерөнхийлөгчийн эрүүл мэнд спорт нийгмийн бодлогын зөвлөх мөнх сайх ирсэн байна өдрийн мэнд үргэе. За өдрийн мэнд. За. Зав гаргасанд баярлалаа. За өрсөнд баярлалаа. За тэгээд нэг бас нэг зүйл байна. Юу шүү дээ. Манай Сагсан бөмбөгийн холбооны өдөртөх зөвлөлт байдаг. Тэгээд бас Сагсан бөмбөг маань дараагийн төвшөндө гарцсан. Тэгээд би бас нөгөө сонирхдаг хүмүүсийнхээ өмнөөс үзэгчдийнхээ өмнөөс холбоо маань үдээ зэрэгтэй явж байгаадаас баярлалаа гэдэг хилмээр байгаа маа. За энийг өсгүүлээ авна уу нэгдүгээрт. Баярлаа. Дэд ерөнхийлөгч. Дэд ерөнхийлөгч те. Аа яг зөв дэд ерөнхийлөгч. За тэгсэн чинь спорттой холбоотой яг нөгөө нэг мэд хүмүүс нь мэднэ. Гэхдээ сүүлийн үед бид нэр аль болох хүмүүсийг чөлөө цагаар спортоор хичээлээ, фитнест яваа гэж зөвлөд өгдөг. А гэхдээ энэ нэг багцыг чинь дагаа явж идэг нэг эрсдэл үүдэг, тэр нь гэмтэл байгаа хөөх те. Тэгээ спорт их тохиолддог. Энэ өвдөгний үеийн гэмтэл бол бас тийм хөнгөн гэмтэлтэй орохгүй, дээрэс нь зөв идгээж ангахгүй бол цаашлаад хүний өөрийнх нь мотор буюу яг үндсэн хөдөлгөөнүүдэд ингээд саад бэрхшээл болоод цаашдаа тэр өөртөө сайн ярьсан амьдралын чанар гэдэг юм чинь доголдох тийм зүйл байгаа. Энийний түүхийг мэдэхгүй судлаад үзсэн чинь өөрөө энтэй холбоотой болж таарад. Энийний хагалгааг одоо бид нар бол спортын гэмтэл гэдэг нь мөнгөн гүүр гэдэг хүмүүсийн дунд аягүй мэдгэтцэн байдаг. За гэмтэл бол тодорхой Монголын номер 1. Дараад нь энэ яг дангасан газар гэдэг нь. Гэхдээ тэнд хийгдэж байгаа хагалгаанууд нь үйний холбоос, чагтан холбоосын сэргийг хагалгаа гэдэг. Тэгэхээр өөртөө ч холбогдоод тах яас юм бэ? Патентийг авсан юм уу? Патентийг авсан байхгүй шүү дээ. Манайх чи ер нь 1998-9 онос ахвуулаад өвдөгний хиймэл үе суулгах мэсэл гэдэг зүйлийг бол хийдэг байсан байхгүй. Тэр нь юу гэхээр бүр нөгөө настай хүмүүст ер нь эцсийн шатанда орцсон тийм тохиолдол хийдэг мэсэл гэж ойлгож болно энгийн үгээр. За. Гэтэл арай наагур төвшний өөрчлөлттэй. Тэгээ ялангуяа залуучууд спортоор хичээлж яад гэмтцэн үед тэр нь дурангийн мэсэл хийдэг. Тэр нь манай улс ерөөсөө төвтрэг үн утгашааг байсан бохгүй. Биш одоо 2006 онд гэмтлийн эмчлэгт эмчээр очисон.
Тэгэл тэр чинь ажиллаж явах хугацаанд тэр чинь харж байгаа юм шиг нөгөө тэр гимтцэн бэрцсэн улсууд ирээд ялангуяа тамирчид чинь өвдөгнө үе яах тэр гимтэн. Тэгэл ирсэн үе тэр чинь ямарч арга хэмжээ авах юм ирсэн тодорхой гүйсэх тухай үед чинь. Тэгэл энийг маш сайн гүнзгийрүүлж судлахгүй ер нь ямар арга хэмжээ авдаг олон улс дээр нь яа. Тэгэл тэрний чинь ерөөсөнд ганц гол эмчилгээ өвдөгнө үеийн дурангийн мэсслийн эмчилгээ байгаа хөөхгүй. Тийм учраас одоо энийг одоо яаж сурж ирж улстай нөтгшүүлж энийг хийх вэ? Би ч өөрөө нөгөө спорт дуртай, өөрөө сакс тоглодог. Спортын дойрхон байдаг учраас тэр асуудлуудыг шийдчмээр шүү дээ. Ингээ хоёр талаас юм нэг зориг гарч ирээд. Тэгээд энэ судалж байгаа солонгос төч суралцаад тэгээд энийг ер нь бичлэг хийх техник арга хэрэглэн суралцаад тэгээд тоног төхөөрөмжөнд ирч. Манай тоног төхөөрөмжөнд байхгүй шүү дээ. Өөрөө юм очоод сурчаад ирдэг. Тоног төхөөрөмжөнд байхгүй. Тэгэхээр тэр чинь эргээд нөгөө тоног төхөөрөмжтэй имлэг тоног төхөөрөмжтэй болохыг хүлээх юм бол би өөрөө эргээд зэвэрчихэж байгаа байхгүй. Тийм учраас тэгээд өөрөө нэг тоног төхөөрөмжтэй энэ судалтаж аваад тэгээд энэ өвдөгний үений дурангийн мэсслийг хийж эхэлсэн үстийн төх. Эхэл нь бол тэгж эхэлсэн. Юу юм дурангийн мэсслийн үед ер нь яг өмнө за дуран орж ирэхээс өмнөх үед нь ижил төстэй гэмтлийг манайхан яад үс. Ижил төстэй гэмтлийг ерөөсөө нэг бол нээлттэй. Аа. Гэхдээ нээлттэй хийх нь баг хийг үсэ дор. Аа за. А тийм учраас шалтгаан нь юу хөө? А ягаад гэвэл тэр шин тэр одоо жишээ нь одоо нэг тамирчид хамгийн их тохиолддог нөгөө урж их толбус гэж байгаа шүү дээ. Тэр чинь өвдөгнийхөө үеийн яг голд нь байдаг хөөхгүй. Тийм учраас тэр холбоос нь хүрэх гэж гаднаас нь нээлттэйгээр одоо ингэ нээлттэйгээр зүснэ гэсэн үг шүү дээ. Ингинеэр. Зүсээд нөгөө холбоос нь хүртэл маш их гэмтэл учруулдаг хөөхгүй наадтай тоогны булчин шүүс. Тэгээд очиод нөгөө хийгдэх сэргээх мэсэл байна. Ер нь олон улсад нээлттэй хийгдэх болцсон. А тийм учраас манад тэр их цөөхөн тохиоллыг нээлттэй хийсэн юм бэл. Тэгээд ер нь бол бүр болохгүй байгаа нь чадалтай нэг нь гадагшаа явууд имжлүүлнэ. Чадалгүй нэг нь нөгөөтхөө хөндрүүлж явсаар байгаад одоо өнөөдөр энэ Монгол чинь хиймэлээс болгож хүмүүс зөндөө шүү дээ. Хэдэн мянгаар очихтой шүү дээ. Тэрний чинь нэг үндсэн шалтгаан тэр болоод байгаа байхгүй юу? Юу юм бэ те? Энэ өвдөгний үеийн мэдсслийг зүв зүйтэй хийхгүй бол үеэ солиулахаас өөр аргагүй төрөх юм ба шүү дээ. Юу нь явж явж хагаад тийм шүү дээ. Яг энийг цаг алдалгүйгээр хурдан шуурхаа ерөнхийдөө арга хэмжээг наваад явах юм бол цаашдаа өвдөгний үеийн дахиад нэмэлт гэмтлүүд учрахгүй гэсэн үг. Одоо жишээ нь тэр өвдөгний үеийн холбоос гэдэг чинь өөрөө яг тэр өвдөгний үеийг хөдөлгөөний тодорхой хэмжээнд хязгаарлаж барьж яддаг л байхгүй. Тэгэхээр тэрийг барьж чадхаа байжгаар эмгэг хөдөлгөө хийнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр л өвдөгнөр ирэх ачаалчин буруу болвол тэгээд нөгөө өвдөгний үеийн гадар гэдэг мөгөрсөн гадар гоо гэмтэгэд жир хүч мөгөрсөө дарж урж гэмтэгэл эргэшгүй өөрчлөлтөнд орно. Эргэшгүй өөрчлөлтөнд орсон юм чинь яах вэ гэхээр солихосоор аргагүй. Тийм л төв шин төрдөг гэсэн үг. За би бас давхар манай хүмүүсийн тухай асуухыг хүсэх байх гэж би бодоод энэ өвдөгний үеийг хагалгаанд орцсны араас энийг сэргийхэд хурцгадаг юм бэлтмэл одоо идэж уух юм ер нь юу вэ? Одоо ер нь өвдөгний үеийн холбоос энэ мөгөрс идэр гэмтсэн үед одоо мэсцэл хийлгээ за эргээд олон төрлийн мэсцэл хийгдэж шүү дээ сэргийхэд тэр болгоны араас яг бодтой өндөр хэмжээний үр дүн өгөх зүйл бол одоо энэ үүдлэс PRP-ийн тарилга байна л да. Тэр чинь өөрөө эргээд яг нөхөн төлжлт эдгэрэлтэнд шууд өндөр үр дүн өгч байна. Түнс нэг бусад төрлийн одоо нэг нэмэлт бүтээгдэхүүнүүд хэрэгэлдэг одоо энэ зүйл хойлогны мах цах. Тийм хаа одоо манайх тийм хэрэгэлдэг хойлогны мах ч юм уу одоо үүнд хэрэгэлдэг бас нэг нэмэлт хижээл витамин глюкоз аминч гэдэг юм уу нэг тийм зүйлүүд байдаг шүү дээ. Тэд нар ч юм бол асар бага хувийн ерөөсө ганц нэг хувийн нөлөөлөл үзүүлэх асуудал байдаг хөөхгүй. За за наадах чинь бол бас нэг тустаас идэв юм шиг үлээ. Энэ үүдлэсийг хэрэглэх тухайд те дээрэс нь манад байгаа үүдлэс тарьж байгаа газрууд дээр
зарим нэг хүмүүсийн бодлыг сонссон чинь яг үүтлээс биш мөн болоо явцсан. Тэгээд энийг за судалж ярихгүй болохгүй мэн гээд тэгээд энэ бол бүр тустаа бас нэг сэдв юм байлээ. Нөхөн сэргээлтик бол хурцсагдаг нь бол үний юм ба тийм. Үнэн гэхдээ яг чиний хэлдгээсээ үүтлээс чинь олон янз байхгүй. Тэрнээс маш нэг зүвийг нь олж хэлэх хэрэгтэй. Тэгээд үүтлээс сайн гिचгэр л хүм болгон перкэл үүдлээс хэлэхгэл яод гэдэг үүдлээс гүйжтэй үүдлээс олох гээд үүдлээс сайн гэсэн гээд одоо яод гэдэг багхгүй чинь яг сайн тийм тохиолдлууд нь байна те хийгээд ямар ч нэмэргүй болсон тохиолдлууд асар их байна шүү дээ. Тэгэхээр нөгөө зүйл хийгээд нэмэргүй болсон гэхэлэр яа гэж байгаа үгүй одоо хийгээд одоо нөгөө өвдөгний үений зайн байхгүй одоо ингээл ярьсан дээр шүү дээ. Одоо өвдөгний үений хооронд ч ингээд хоёр ясных нь хооронд зай байж идэг. Тэнчэн жирвч бүгэрс хооронд нь ингээд хөдөлгөөний сайхан зөөлөлөд байж идэг бол. Тэр зөөлдөг жирвч бүгэрс нь одоо дүлхэгдээд бүлт гараад хоёр яс нь хоорондоо хавралтад нийлчихсэн. Энэ тохиолдолд бол үүдлийн сийлэгэд тэр хоорондоо хавралцсан хоёр яс чинь хоорондоо салахгүй шүү дээ. Тэгэхээр эн чинь ямар ч нэмэр байхгүй байхгүй. Тийм учраас ийм хүмүүс үүдлийн сийлэгнэгэл яваад байдаг. Хэрэгчээ дүр дүнгүй болоо гэх юм шиг тайгвал. Үр дүнгүй байхын тодорхой. Тэрийг нь хамгийн гол нөгөө хийд газрууд нь хийж өгөөд байдаг хөхгүй. Тэрний юу гэсэн үг гэхээр бас жоохон нөгөө бизнес болчлоо шүү дээ. Бизнес бол жоохон буруу тал руу хөгжих гэдэг шүү дээ. Тэгэхээр энийг л одоо ард дэрэгт чинь нөгөө эрүүл мэндийн боловсролоороо маш сайн ойлгож авах хэрэгтэй хөхгүй. Саяны тэр жиргэвч гэдэг зүйл нь өөрө дангаараа багцтай зүйл байхгүй болсон байна гэж шүү дээ. Энэ ямар нөхцөлүүдэд юм болоод байна? Одоо өвдөгний хорон зүгээр энгийн үгээр бол одоо амортизаторын үр гүйцэтгэж байгаа байхгүй юу? Сар мөгөрс, жир хүч мөгөрс гэж ярддаг манайхан. Энэ чинь өөрөө одоо өвдөгний үений одоо энэ хүнд хэлбэрийн өвчлөлийг үүсгэж байгаа хамгийн гол нэг номерын шалтгаан бол өвдөгний үений ачаал авч байгаа тэнхлэг алдагдах. Манайхны одоо ярдгаар бол нэг майг болох шүү дээ. Тэр чинь ер нь 80-90% нь тэрнээс болж үүсэж байгаа. Тэр майг болно гэдэг чинь өвдөгний үе дотор тал руугаа шахагдж ирнэ л гэсэн үг. За, хоёр яс нь хоорондоо шахагдчих нь шүү дээ. Тэгэхээр тэр өвдөгний хооронд байж идэг чирвч мөрсө гимтэй чихэлдэг. Өшөө нөгөө чиг нь улам их өндөр градусаар алдагдаад тах тусмал шахагцаар угаад бүр гадна тийшээ үл төсрээд гарчдаг байхгүй юу? Аха. Тэгэхээр эн чин жирвч мөрсний гэмтэл. Нөгөөх нь болохоор явхаар спорт үед тохиолдно. Ялангуяа энэ контакттай спортууд үед ер нь өсөрч бодог спорттой. Тий, тэгээд өвдөгний үений жирвч мөрсний гэмтэл тэр нь урагдл их тохиолдно. Аха. Тэгэхээр энэ урагдсан тохиол залуучууд урагдсан тохиол аль болох эргэж сэргээж ойж бэхлэх хэрэгтэй байхгүй. Энийг бас дурангаар яхуу. Дурангаар. Одоо бол хийж байгаа тий. Хэлгүй байх юм чи 11 оноос хойш одоо 13 жил манад одоо энэ 10 гаруй имлэг дээр энэ дурангийн агаалганы хийгдэж шээ. Тэ их гэн одоо бас шавнер маань хийж байна энэ дурангийн агаалга. Аа. За айж аваа. Саяны тэр майг дээр би эргээд очихмоор байна. Майгыг бид нэр наадах чинь бол нөгөө хүний биеийн өөрийнх нь бүтц өөрчлөлтөнд орсон байгаа хэлбэр хэлж байгаа шүү дээ. Тэ. Тэгэхээр хүмүүс одоо төрөлхийн майг хүмүүс байна, майг болж байгаа ч хүмүүс байгаа бох. Гэхдээ энэ дээр бид нэр имнэлзүүн замаар тухайн хөлний энэ деформ буюу буруу байгаа бүтцийг зөв рүүгээ аваачиг гэвэл яах ёстой бэ? Онлын үед яах? Онлын үед ерөөс одоо гимтэл согхи эмчит үзүүлэх хэрэгтэй. За. За үзүүлээд өвдөгний одоо энгийн Монгол югаар хөлний чиг харах зураг гэж байдагхгүй зүгээр хүний хөл юу авдаг эрдэгэн зураг шүү дээ. Аа. Энэ хөлийг бүтнээр навчтай. Аа. Тэгээ тэн дээрээ зураад үзчихдэг байхгүй. За. Хөлийн байх ёстой чиг нь ийм байх хэвээр одоо гэтэл энэ үнийх ийм байна гэд тэгэд хідэн градусын мөрөлттэй байна гэд 7 градусаас дээш мөрөлттэй болох юм бол мисслиж тэгшлэх хэрэгтэй байхгүй оо шиэт тийм үү а тэгэхгүй бол нөгөө 7 градусаас дээш байгаа чинь жил ирэх тусам нэмэгдээд идэх байхгүй ягаад гэвэл одоо нэгэнт ингээд мөрөлтсөн юм чинь дээрэс нь ачаал өгөөд ах юм бол тэр мөрөлт нэмэгдээлээ шүү дээ хар ухаанаар бодоход тэр энд чинь олон талын нөлөөллөд ялангуяа биеийн чинь асар их нөлөөлдөг. Биеийн чинь их дүнд бол энэ мөрөлт нь улмал хурд яваад байна гэсэн. Тэгэхээр энийг нь буцааж тэгшлэх шаардлагатай. Тэгшлэн гэдэг чинь өөрөө
одоо ингээнэр бол шилбэний ясыг нь одоо ингэж тасж хагаад өө хэвэн байх ёстой грацт нь буцааж оруулаад одоо металл ялцаар буцааж бэхлэх ийм эсвэл байдаг хөөхгүй. Манай тийж аа юу? Хэлг байх юм чи одоо их олон жил хийж байгаа. Hey, подкаст нь таалагдж байна уу? Үргэлжлүүлээд бүр илүү ихийг сонсгох хүсэж байгаа бол биднийг дэмжээрэй. Бид хандив наастаа болсон байна. Тайлбар хэсэгт нь оруулсан байгаа. Эсвэл энийг хардаа. Баярлаа. За, эрэлхийг Монгол хүн та жилдээ нэг удаа ямарчлээсэн машиныхаа нөгөө онцлогоонд ороо тэнглэг тохиргоогоо үзүүлж байгаа шүү дээ. Яг тэр үед та бас нэг өөрийнхөө хөлний тэнглэг тохиргоог нэг үзүүлэх хэрэгтэй байна. Тэгээд дээрэс нь сая жингийн илүүдэл болон жил явах тусам тэр буруу байгаа байршил үргэлжлээд бүр илүү эрсдэлт нөхцөл рүү яваад байна гэж байна шүү дээ. За, саяных дээр бол эрт мэдчих юм бол дасглаар анзалж болох уу? Яг би бол тийм нэг онлын хувьд бол үзчил байсан л та. Гэхдээ сая химийн хилчлээ шүү дээ. Тэгэр нь 7 гэлөө. 7. 7 градус. 7 градус. 7 градус байх юм бол хагалгааны залттай гэж. 7 градусс дээш байх юм бол. Аха. 7 градусс доош байх юм бол бид нар одоо дасгал хийж болно. Булчин шүрэмсүүдэд чангалж болно. Аха. Явдаг одоо хүн явж байгаа техник биш үү? Тий. Тэрийг өөрчилж болно. А тэгж чадах юм бол бид нар өвдөгний үений тэр дотор талд ирээд байгаа ачаал буцааж хэвэн болох боломж болох хэвгүй. Аха. Гэтэл буцаад тэгширнэ гэсэн үг шүү дээ, тий. Юун дээр ер нь 7 градус болон түүнээс дээш байгаа тоо ер нь хэр хэлбэг юм хүмүүсийн майхын тоо ер нь. Манайд их хэлбэг шүү дээ. Манайх чи ер нь нөгөө дэгийн дутагдал, кальцийн дутагдал, шимт хичээлийн дутагдал гээд бас ясны сэргэжилт нэлээд байдаг шүү дээ. Тэгээд дээрэс нь нөгөө манайхан тогтмол хэргэлдэг нөгөө иддэг хоол тэжээл хүнснээсээ амаарад жингийн илүүдэлтэй хүмүүс нэлээд их байдаг. Тэгээд дээрэс нь нөгөө эмхтээчүүдийн нөгөө гормоны өөрчлөлт, цэвэршилт гэдэг гормоны өөрчлөлтөд үед чинь бас ясны сэргэжилт явах, ясны нэгтрэл өөрчлөгдөх ийм зүйлүүд байна шүү дээ. Эдгээр чинь бүгдөө нөлөөлдөг байхгүй. Тэгээд дээрэс нь манай нөгөө уламжлалт ах уу нүүдэлч соёл нөгөө байнгын морь ундагч өөрчлөлт нөлөөлнө тэ. Би наадах чинь бас шоколад хийгээд яриад байсан юм баг гэсэн чинь үний юм биш тэ. Би морь унсаар байгаа май гулцсан юм аа гэд зүгээр яхаа хүмүүс тоглоомор тгийж хэлж ийсэн гэж бодсон гэсэн чинь үнэхээр морь унах нөлөөлөх нь үнэхээр нөлөөлнө шүү дээ. Тэр чинь нөгөө байнгын нөгөө хөлийн авж байгаа нөгөө хэлбэр шүү дээ. Хэлбэр нь тийм болчихгүй. Тэгэхээр энэ олон зүйлийн нөлөөлөлс болоод Монгол хөлөнд бүр их хэлбэг байгаа даахгүй. Тийм учраас энийг эрт илрүүлж, энийг эрт оншлуулж нөгөө тэнхлэгээ засах мэтслээ хийлгэхгүйгээс болоод манайха чинь нөгөө тартагт нь тулаад за бүр явж чадхаа боллоо шүү хүмүүс гэхээр орж ирээд байгаа шүү дээ. Тэгэхээр хиймэл үеийн дээр очиод байгаа байхгүй. А зүгээр жоохон өвдөж эхлээд энэ юу бол миний хөл одоо бас ингэ нэг жоохон энийг тэгшгэн биш юм шиг байна. Майг болоод байна. Майг нь жоохон нэмэгдэх гээд ишүүгээд ороод ирэх юм бол энэ чинь сайхан буцаагаад тэгшлэх боломж нь байна шүү дээ. Яг бүр заавал тэгж гадны майвч сууж хиймэл юмтай булмааргүй шүү дээ болно тийм. Яг үнэ. Сая үнний өвд өвдгөн дээр ярьчлаа. Яг саяны хэлбэр чинь бас шагаан дээр бас байгаа шүү дээ. Шагаа ичлэх нь үү? Одоо энэ чинь нэг миний үзснэр бол өвдөг дайлихад угаасаа цаашаад домино эффект нь шагаан дээр очиод шагаач гэсэн гадагшаа дутгшоо гიშгэлттэй болоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ баг нэг зүйл болж таарад хойлонд нь нэг гаргалгаа байх уу эсвэл тусдаа зүйл үү? Гэхдээ одоо өвдөг шагаан нөлөөлөх нь байхаа. Одоо ер нь хүний биеийн тэнхлэг энэ алдагдах мөрийнх энэ чинь шүднээс эхэлнэ шүү дээ. Тийг хэсэ зүйл гэж. Айл шүдний юм ч байна уу гэдэг. Гэхдээ одоо чи ингээл шүд одоо зүүн талын хэд араамдаг ахуулсан бахад тэгэл энэ ирүүний булчингуудын хөгжил чинь жажилдаг талдаа их хөгжөө нөгөө талдаа бага хөгжөө явчин тий. Жиргэд нөгөө хүзүүндэ нөлөөлөд хүзүү чинь доошо бүслэгийн нуруундаа нөлөөлөд энэ чинь доошо хөл рүүгээ нөлөөлөл ингээл хүний антом чинь маш их юу байхгүй. Одоо тохируулга маш өндөртэй байхгүй. Тэгээд ирэхээр эн чинь өвдөг шагаан нөлөөлнө, шагаа өвдөг нөлөөлнө. За шагаанд бол яг ингээд өвдөг шиг ингээд тэнглэг нь алдагдсан гэдэг юм уу. Одоо тийм зүйл бол нэг тийм илбэг биш. Шагаанд тохиолддог нь бол арай
өөр одоо нэг гимтлүүд л шагаанд илүү их тохиолдол доо тэгээ шагаач өөр өвдөг шиг ингээд хиймэл хийхэд бас хэцүү шагааж байгаа өөрчлөлтөнд орчхоро мис цасл хийхээр ер нь цааш ингээд жоо ясанд нүхчил явах гээд гэдэг ч юм уу. Тэгээ онцлог талууд шагаа ер нь их илүү их явдалтай. Эмчилгээний асуудал нь. Өвдөгнийх бол одоо манай улсад өвдөгний бүх ил төрлийн эмчилгээг үзүүлж шв. Одоо өвдөгчний эмчилгээ их чинь тариа хийж болно, физик эмчилгээ хийж болно, хөдөлгөөний засал хийж болно, мис засал хийж болно, мис заслын дотор тэнхлэгдсэн дурангийн мис зэл хиймэл үйс болгоно. Хиймэл үйн дотор хагас хиймэл үй, бүтээн хиймэл үй гэл ингээл маш олон төрлийн эмчилгээ шв. Тэгвэл ерөнхийдөө ойлгоход өвдөгтэй холбоотой асуудлыг манайх ер нь бүрэн дүрэн шийддэг болсон юм байна шв. 100% шийдэж байгаа гэж бодож байна. Тохой мөртөө холбоотой энтэй уялдаатай зүйл юу вэ? Дурангийн хагалгаа гэхэлэр энэ үений дурангийн хагалгаа гэхэлэр би бүх үе рүү гэж ойлгоод байгаа эсвэл энэ буруу ойлголт уу? За ер нь зөв ойлголттой. Ер нь бараг бүх үед дурангийн мэсэл хийж болно. Тэгээ миний хувьд бол яг өвдөг мөрний үений дурангийн мэслийг утгшуулж ер нь энэгээр дагнасэ. Тэгээ өвдөг мөр шагаа тохо бугуун үйнүүд бүгдд нь дурангийн мэсэл хийж хийдэг. Хийж болно. Түгээмэл гэмтлүүд гэвэл өвд аюун дээр мөрөн дээр. Мөрний одоо хамгийн түгээмэл тохиолддог гэмтэл нь бол энэ ротатор каф гэж шүрэмсний урагдал. Тэрний үгээр яг энэ гарыг ингэж дээш нь өргөжөйдөг шүрэмс өхгүй. Тэрний үгээр энэ дээрээсээ энэ мөрний игэмний дээрээс гарч ирээд натгалын толгойд бэхлэгдэг тийм шүрэмс. Натгалын толгойд бэхлэгдэх хэсгээр ихвчлэн урагддаг. Энийг ротатор каф гэж нэрлдэг. Энийний урагдал бол хамгийн хилбэг тохиолдол. Энэ ямар үйлдэлээс болоод байна? Хүмүүс янз бүрийн хүчтэй хүнд юм өргөхөөс гэмтэл нь одоо учирч байгаа шалтгаанууд гэхлээр та дээр орж ихлээр яад юм уу? Тухайн үний одоо мэдээж яага гэмтсэн талаар асуумжууд хэлгүй байх уу? Эн дээр яг олон шалтгаан байна л да. Ер нь жоохон ахуйн гэмтлүүд байна те. Алтарч унах, унахтай одоо гараа янз бүрийн байрлалаар дарж унах тийм тохиолдлууд байна. Моцикл унж байгаа тохиолдож байгаа хэвээр. Моцик тэр ослууд бүгдөө осол гэмтлээ үү? Баярхаа зөрүүлсэн. Спортын гэмтлээ үү чинь маш их мөр гэмтж байгаа ш. Тэр дотор нэг жоох спорттой нөгөө буруу техникээр хийдэг те. Тэр тохиолдолд мөрний ширмсүүд байнгын гэмтэл авах ийм тохиолдол их байдаг хэвхэ. Юун дээрээс одоо манайхан бие бол сайн асуултыг мэдээж нөгөө эмчдэр очсон хүмүүс яах вэ гэдэг тохоо асууж ш. Тэгээд ер нь ийм гэмтэлтэй болсон байгаа хүн яах вэ? Бороолуулаад өөрөөр нь идгээсэн юм аа. Өмнө би нэг ингэж гэмтсэн. Тэгээд тухайн үед нэг эмнэлэг домлогоор яваагүй. Тэгээд гэмтцэн гэтэлэр саяны мэдээллийг сонсоод хүмүүс тахирч нэг үзүүлээд тэнхлэг бусад юмсуудаа шалгуулад хийх шаардлагатай эмчилгээнүүдээ хийх байж магадгүй. А нөгөөх нь бас саяны мэдээллүүдийг сонсоод урдчлан сэргийлэхин тулд яах ёстой вэ гэдэг дээр бас хүмүүс үйлдэл хийх боломжтой мэдээлэлүүд байна. Яг ууч чинь өөрөө ядаргаатай юм нэг гэмтчихлэр байнга хөдөлж идэг учраас итгэрэл утаан тий. Тэгээд ядаргаатай штэ айгу ууддаг. Би бол бас оюутан байхдаа нэг хүзүүнийхээ хавцаа нэг гэмтэл аваад 2008 онд авсан гэмтэл одоо хүртэл ингээл надтай хамт явж идэг. Цаг гаргаагүй энэ тухай үед. Тэр нь үений гэмтэл 100% хуучжихэ болж буцаж идэхэд асар их хугацаа, асар их нөгөө зөв дадал шаарддаг л даа. Сэлэлэг бат юм л шүү хүн өөрөө яг. Тэгэхээр ер нь үений гэмтлэг альж болж өгвөл бис цосл хийхгүйгээр эдгэх ямар боломж байна гэдгийг бид нэр хайдаг өгөхгүй. Гэхдээ одоо нотлогдсон бис цосл хийх шаардлагатай юмнууд дээр бол зайлшгүй хурд хугацаанд тэр арга хэмжээгэл ахуулсан дээр шүү дээ тий. Тэгэхгүй бол бид нар ч одоо бас нэг гэхэл юм л бол хаглагаа энэ аглан гэдэг гэдэг нэг тийм буруу ойлголт байдаг шүү дээ. Миний хувьд бол аль болох мис цослгүйгээр эдгэх ямар боломж байна гэдгийг нэгдүгээр сонголтоо тавьдаг хөхгүй. Дараагийн хэл чинь мис цэсл бол
аль төрлийн мэсэл яаж хөнөөл багтаа мэсэл хийх вэ гэдэг. Мэсэл эмчилгээний олон арга шүү дээ. За би нэг зүйл асуумаар өн гэхдээ болох үгүйг нь мэдэхгүй байна. Өөрөөс чинь эхлээд асуучи. Нуруутай холбоотой. Нурууны суулт гэж нэг айхтар одоо нөгөө цүлхийгээд гараад ирсэн. Жиргэвчэн цүлхийгээд гараад ирсэн гэдэг үлээ. Тий. За энэ асуудал зүгээр аимшигтай түгээмэл болцсон байхгүй юу? Учир нь юу вэ гэхээр за манай залуучууд ойлгомжтой байгаа дөө. Өглөө 8-9-өөс очиод ажил дээр орой 8-9 хүртэл сууга ажлууд их хийж гэн. Олж байгаа орлого нь бага учраас фитнес спортер хичээлэх цаг байхгүй. Тэгэхээр эдийн засаг угаасаа макро хөгжиж манай монголчуудын basic needs буюу анхдагч хэрэгцээнүүд нь хангагдаад дараа нь энэ спорт энэ зүйлс рүү орж байгаа хгүй. А өвдөлтнийхөө дараа яалт чарахгүй зайлшгүй хийгдэх ёстой хагалгаа, эмнэлэг томлох гэж явжгаад нөгөө хүмүүс маань хүчээр энэ сэдв рүү анхаардаг болчиход байгаа хгүй. Тэгэхээр яг одоо ажилчин ангийн залуучууд яаж юм гэхэлэр нурууны суулттай энэ нэг өдөр шууд алчдггүй зөөл өвдөөл байнга өвдөөл явж идэг янгинал гэхдээ хөдөлгөөний хязгаарлал исто амьдралын чанарт нь ингээд зөөлнөр ингээд нөлөөлж идэг зүйл. Тэгэхээр ингээд биднэр лөө бичтийн хүмүүс нурууны тухай ярьж өгөөч мэрэгчлэлтэд оруулж өгөөч гэдэг. Тэгээд энэ дэр би яг эхлээд нэг гэмцэн хүн оруулаад дараад нь ингээд клиник талаас нь гаргалгаа гэд манад нуруу судлаад үзэхлээр дагнцсан эмэлгүүд байна л да. Жигүр гранд бол бас нэрхүн цайтай мэлээ гэх мэтчлээ. Тэгээд яг нэгэнт гэмтэл талдаа имж ирснийх за имж гэж дуудах нь бол буруу байх. Гэхдээ энэ дэлхийн мэрэгчлэлд ирснийх яг нурууны суулт гэдэг энэ шалтгаан нь айгүй ойлгомжтой юм билэ. Тэг хүн угаасаа энэ гидсний бол хөвлийн болон энэ нурууны булчингууд сулраад ирэхлээр үндсэн арга ясаа барьж дийлэхгүй болоод арга ясан шин үүссэн одоо нөгөө нөхцөл байдлаа тасн цогцоод тийм хэлбэр лөө орох үед л тэр цүлхэн үүсээд байгаа юм билэ. Тэгээд буруу хөдөлгөөний тухайн үед нь хийснээр үүссэн байсан нөхцөл байдал тэр гимтэл учраад байгаа хөөхгүй тийм. Тэгэхээр яг энийг одоо яаж имжлэлтийн сайн нөгөө нэг баг хохирлттай хагалгаа хийх имжлэгийг хийх зөвлөдгөө гэж тийм. Тэгээ нөгөө нэг манай дээр ирж байгаа хамгийн том асуултууд нь энэ байсан байхгүй. Заавал хагалгаа хийх ёстой юм уу? Хагалгаа гэхлээр л нөгөө олон сар имлэгт байна. Орлогогүй болно. Амьдралаа яах вэ гэдэг л асуулт байхгүй. Тэг ер нь би бол ер нь нурууны мэсэл хийж байгааг үлдээ. Тэгэхээр одоо энийг бол яг тэр нуруугаа маш сайн мэддэг тий. Нуруугаа бүр ингээд 100% судалцсан. Тэр төрлийнхээ эмчилгээ хийдэг. Тэр үн нь илүү сайн ярих зүйтэй байна. Ярих зүв илүү сайн зөвлөгөө өгөх байна. Тэгэхгүй бол манайхны одоо нэг алдаа биш тий. Эмч гэхээр л одоо бүхнийг мэддэг юм шиг. Нөгөөдүүлэн ч гэсэн юм ч ихээрэл одоо бүхнийг мэддэг юм шиг ярих гад байдаг тий. Тэгэхээр мэддэг юм ярих нь бол би бол чухалх гэж боддтой. Тэгэхээр нуруун дээр бол одоо ер нь эмчилгээний аргууд бол бас л түрүүний ярьсан мал олон эмчилгээний арга байгаа. За. Нөхөн сэргээх эмчилгээ байна. Тасгал хөдөлгөөн, физик эмчилгээ тэр зүйлүүд байна. Хоёрдугаар нь нуруунд тарай идэх тохиолдлууд маш их байгаа тий. Тэгээд 3 дугаарт нурууны үед мэсслийн эмчилгээ хийхэд дурангийн мэсслийн дараагийнх нь нээлттэй мэсслийн гэх мэтлэн юм нуруунд дээр ядлах нь л олон сонголтууд байгаа. Энэ ихэвчлэн нурууны одоо өвддөг болж байгаа эмчилгээ хийлгэж байгаа шалтгаан чиний түрүүний хэлсэн тэр нурууны суултуудтай холбоотой. Гэхдээ нурууны суултыг үүсгэж байгаа хамгийн гол шалтгааны нэг юм нь өөрөө эргэл нөгөө таргалтын асуудалтай, жингийн илүүдлийн асуудал, тасгал хөдөлгөөн хийдгүү асуудал гэд ингээ явахаар амьдралын хэм маяг л очиод нөлөөлөд байгаа хөөхгүй. Тэгэхээр бид нэр эргээд өвдснийхэн дараа нуруугаа эмчлүүлэх гэд явж байгаа хэрэг тий. Эхлээд нуруугаа өвдүүлэхгүй яаж зөв амьдралын хэм маягтай явах уу гэдэг асуудалч л бид нэр одоо ярих хэвээр чухал асуудал тэр болчиход байгаа хөөхгүй. Би ч одоо 10 хэдэн жил 18 жил өвдөгний хагалгаа хийж штт ингээд. Тэгэхэд улам л жил ирэх тусам өвдөгний хагалгаа хийх хүмүүс жил ирэх тусам нэмэгдээд. Тэг би одоо эднийг бол одоо ингээд хүмүүсийг мэсслийг хийгээд эмчлээд бол дийлэхгүй байна үгүйс. Тэгэхээр энэ хүмүүсийг өвдгийг яаж өвддөг болгох вэ? Г
гэдэг энэ бодлого манай улсад хаягчаад байгаа учраас ийм төвшөнд очиод байна гэж хараад байгаа. Тийм учраас одоо ингээд өнөөдөр энэ өвдөхөөс өмнө урдсан сэргийлэх энэ бодлого үйл ажиллагааг хэрэгжүүлээд эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөнгөө явуудах байхгүй. Эрүүл Монгол хүн гэдэг энэ хөдөлгөөн би бас яг анзаарсан чинь бүр үндэстнэрээ тэр чигээрээ бас нэг юм эрүүл мэндийн одоо юу гэдгийг мэдлэгийг нь тэлээд зөнгөлсөн асуудлуудыг багасгах гэсэн нэг тийм хөдөлгөөн явьж ирсэн мөлий. Би тэгээ мдэггүй. Гол нь яг энэ юунаас эхлээд ямар шалтгааны улмаас энэ хөдөлгөөн явах болсон юм. А дээрэс нь энэ хэмжих нэгж нь юу юм бэ? Яг эрүүл Монгол хүн одоо бий болгоё гэж байгаагаа яв юу хийгээд ямар үр дүнд хүрчвэл бид нар эрүүл болчлоо гэж дүгнэхэд байгаа юм. Тэрийг нь би бас сонирхмоор санагдсан. Тий, одоо миний хувьд бол одоо эрүүл мэндийн салбарт эмчээс нахуулаад хоёр эмнэлгийн дарга эрүүл мэндийн сайд өнөөдөр ерөнхийлөгчийн зөвлөх хийж байгаа хүн. Ер нь манай улсын эрүүл мэндийн тогтолцоо ер нь өнгөрсөн хугацаанд жоохон буруу явад ирсэн байгаа байхгүй. Тэр нь юугаар харагдаад байна гэхээр сайн миний ярьсан тэр өвд эмчлээд дийлэхгүй байна гэдэгтэй. Дандаа яаж эмчлэх вэ гэдэг үрэл эмчилгээнийхээ онцлогоо эмчилгээнийхээ технологиг сайжруулад ирсэн. Яаж эрүүл байх вэ гэдэг рүү ерөөсөө ороогүй байхгүй. Тэр чинь нийгмийн эрүүл мэнд гэдэг байгаа шүү дээ. Нийгмийн эрүүл мэнд манай улсын хувьд бараг 100 хаягдцсан байхгүй. Тийм учраас одоо өнөөдөр хэдэн мянган эмнэлэг нэгж чинь ор нэгж чинь хэтл ачаалал дийлэхгүй тэр хэвэрэл байгаад байгаа шүү дээ. Тийм учраас бид нар ард иргэдэд эрүүл байх нь чухал юм аа. Бусад улсууд ч одоо бүгд төрлөгөө явцсан шүү дээ. Яаж хүмүүсийн эрүүл байх вэ гэдэг рүү яваад манайх шиг одоо өвдснийхэн дараа бүхэн санхүүгийн эрсдэл дарамт учрсныхэн дараа эмчилдэг энэ тогтолцооноос ер нь аль болох ингээд салаад эхэлцээ. Тийм учраас эрүүл Монгол хүн үндэсний хөдөлгөөн бол хэрэгжиж эхэлсэн. Яаж ард иргэдэд эрүүл байх вэ? Яаж тэр эрүүл аюулгүй орчиг бий болох вэ? Яаж эрүүл аюулгүй хүнсээр хангах вэ? Яаж ард иргэдэд эрүүл мэндийн боловсролын системтэй болгож зүв амьдралын хэм маягт болох хөл гэдэг хөдөлгөөн багхгүй. Хэрвээ тгийж чадах юм бол одоо саяны өвдөгний жишээн дээр тэ хүмүүс чинь өөрсдөө эрүүл мэндийн боловсрол нь сайн бол тэр хөлөө тийм төвшин тэнгилэг нь алдагдтал эргээд тэр хиймэл үе суулгах хэмжээнд хүртэл нээлэгдтэл нь явахгүй шүү дээ. Тэ? Эрт ирээд үзүүл чинь хиймэл үе суулгах хэрэггүй. Наад захын хөнгөн эмчилгээнүүдийг хийлгээд явчих. Жишээ нь одоо хавдар шүү дээ. Энэ дэр тохиолдол бол тэ. Одоо манай улсад хавдрын тохиолдол бол жил ирэх тусам нэмэгдэж байгаа. За. Сүүлийн 5 жил бол 16% нэмэгдсэн. Одоо эн чинь дараа жил дахиад нэмэгдэнэ. Яагаад гэвэл бид нэр энэ хавдрыг үүсгэж байгаа шалтгааныг ярилах бодлого нь тодорхойгүй байхгүй. Тэрний төлөө үйлдэл хийхгүй байгаа гэсэн үг үстэй. Тийм тийм учраас одоо нөгөө юм үүсэж байгаа тэр үүсэж байгаа шалтгааныг арилгахгүй. Үүсцэн байгаа юмыг л бид нэр арилгаад байна шүү дээ. Тэгэхээр нөгөө цааш ундрах нь улмал нэмэгдэл байгаад идэг. Гэтэл дээрэс нь бид нар ингээд шангар ус аваад ахар тэр чи одоо дундарна гэж байхгүй үсттэй тийм. Юун дээр сайн энэ хадвартай холбоотойгоор онцлогоотой холбоотой нэг асуулт байна. Энд манад саяхан нуура гэд нэг химэл оюухантай хамтарсан нэг юм онцлогооны төв нэгдлээ штэ. Тэгэж тэр бол яг үний хувьд цацэл дээр байгаа онцлогооноос хямдхан байгаа байхгүй. Тэг тент нэг онцлогоо хийлгүүлээд хавдартай юугүй юу? Ер нь бол фокус нь хавдар юм байл. Хавдартай байноу хавдар тусах магадлал байна уу гэдгийг мэдчихэд хэрвээ ямар нэгэн байдлаар эрүүл мэндийн ямар нэгэн асуудал бий болсон байна гэд дүгнэлт гарч ирээд дүгнэлтээ бариад өөр эмнэлэг дээр улсын юм уу хувийн эмнэлэг дээр очиход нөгөө эмнэлэг маань нуурагийн шинжилгээний хариуг хүлээж авахгүйгээр нагсан одоо өөрийнхөө шинжилгээ хийлгэж байгаа юм. Тэгэхээр нөгөө манай иргэдийн чинь хитвчэнд үлдчихэж байгаа мөнгө чинь эрүүл мэндийн зардалтай одоо хэрэгжилж болох нь бол их баг байдаг шүү дээ ер нь. А тэгэхээр ингээд энэ өөрөө энэ төв нь хэдий технологийн шийдлийг ашиглаад инновац шингээсэн бүтээгдэхүүнийг зах зээл рүү нэвтрүүлж байгаа ч гэсэн зах зээл дээр байгаа систем нь өөрөө энийг хүлээн зөвшөөрөхгүй тогтолцоотой байгаа юм. Энэ дэр зүгээр одоо таны хувийн бодол чи юу юм? Дээрэс нь энэ хавдрын тоо өсөд байгаа чинь
онцлогоотой бас холбоотой бах тий. Оншилсан хэсэг хүмүүсттэй илэрч байгаа хавдрын тоо болохоос биш. Тэнд хавдрын эртэлтэй хавдартай болцсон юм онцлогоотойг явж байгаа хүмүүс гэж бас байх гэдэг. Гэхдээ манайхын чинь нөгөө өвчин үүсэхгүй байх урдсан сэргийлэх гэхээр тэрийг урдсан сэргийлэх үзлэг эртэлрүүлгийн тогтолцоогоор ойлгоод өгөх хэрэггүй. Тэгэхээр тэр чинь өөрө урдсан сэргийлэх үзлэг чинь өөрө үзээд яг өвчин л илрүүлнэ үстэ. Тийм шүү дээ. Адилхан өвдснийхэн дараа эртэлрүүлж байгаа л асуудал байна укгүй. Жоо хугацаа авчих гэж байгаа л асуудал шүү дээ. Хугацаа хүний амнаас аврах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр эн чинь өөрө нөгөө яг суур урдсан сэргийлэх биш болчиход байгаа шүү дээ. Яг өвчин дахиад өвчнэг ошилж байгаа. Тэгээд энэ тэгэхээр бид нэр бүр яг энэ өвчин үүсгэж байгаа шалтгаан руу норж шалтгааны найрлах бодлого чинь сэргийлт гэхгүй. Тэгэхээр бид нэр ер нь эрүүл мэндийн салбарт тогтолцоо нь гурван юм ойлгох хэрэгтэй байхгүй. Нэгдүгээр өвчин үүсээд байгаа шалтгааныг яаж ярилах? Хоёрдугаар саяны чинь яриад одоо эрт хэлрүүлэхтэй. Гуравдугаар онцлогийн эмчилгээний чанарын асуудал байхгүй. Тэгэхээр энэ дээр энэ нуура төвийн хийгээд байгаа энэ шинжилгээнүүд технологийн дэвшлиг ашиглаад хийгээд явагдаг юм чинь зөв штэй. Гэхдээ энэ чинь бусад эмнэлгүүд дээр энийг уншихгүй үйлчлэхгүй нэ гэдэг чинь зөвхөн нуура дээр гараад байгаа асуудал биш. За. Манай улсууд ер нь эмнэлэг хоорондоо бүгдөр мэдээлэл солилцох болог штэй. Энэ нэгдсэн улсын хэмжээнд мэдээлэл солилцдог тогтолцоог л бий болгох хэрэгтэй байхгүй. А түүнээс ши одоо нуурагийн нэвтрүүлсэн тэр шин технологи бусад эмнэлгүүд хүлэн зөвшөөрөхгүй юм уу? Тэрийг нь үзэж харж чадахгүй байна гэсэн зүйл биш. Нуура дээр хийсэн шинжилгээнүүд бүгдөрөл одоо компьютер томограф гэхэд байдаг л аппаратаар 64 зүслэгтэй энэ аппаратаар хийсэн л онцлогоо байгаа. Энийг хаан чичээд үзүүлсэн хараад авах хэрэгтэй байна. Хүлээж авал хараад үзэл уншина. Зүгээр бусад ховын эмнэлгүүд нь заавал нэг өөрсдөө дотоод эмнэлгийн дотоод журам байд юм уу, бизнес гэд юм уу тэр утгаараа дахиж шинжилгээнүүд хийх юм тохиолдлууд л байгаа байх. А түүнээс ши одоо тийчихээ тэр нуура дээр ашиглаж байгаа AI ашиглаж байгаа гэдэг чинь яг тэр гарч байгаа зургийн чанар юм уу тэрэнд нөлөөлөхгүй шүү дээ. Гарч байгаа зургийг өнгөрсөн хугацаанд бүрдүүлсэн нөгөө датабаз дээр тулгуурлал өөрчлөлтүүд ямар өөрчлөлтүүд байна гэдгийг л харж оншилж харьцуулж үзэж ингэж гаргаж байгаа л зүйл шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол бид нэ хамгийн гол шийдэл нь улс дараа нэг системтэй мэдээлэл солилцдог системтэй л болох хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй бол одоо нэг аймаг дээр компьютер томографийн шинжилгээ хийлэгцэн Улаанбаатарт ирээд нөгөөдгөө сэдгээр л авчрахгүй л өөр энэ ч унших мэдэх газар байхгүй. Сэдгийг нь уншуулах гэхээр бас тандгүй ч юм уу нэг ийм жоох юм шалдар болдор асуудал мөртлөө нөгөө хөв хүнд амир их хохирлттой ийм хэцүү нөхцөл байдлууд үүсэж байгаа шүү дээ. Энэ чинь өөрөө эргэд эрүүл мэндийн салбарын нэгдсэн энэ системийг захимжих энийг л шаардаад байгаа зүйл багхгүй. Энэ чинь ер нь анханасаа хийгдэж эхэлж ийсэн. Намаг эрүүл мэндийн сайдаар явахад дөрвөн эмнэлэг яг ингээ хоорондоо солилцдог бүх мэдээлэл солилцдог болсон багхгүй. Аймагаас энэ улсын нэгдүгээр эмнэлэг, дүүргийн эмнэлэг гэдэг ингээд бүгд төр хоорондоо холбогддог. Тэгээд ирэхээр их амар болдог багхгүй хүнд те. Тэгэхээр энийг улсын хэмжээнд энэ л өөр явах хэрэгтэй. Тэгчих юм бол эн чинь ерөөсөө чиний саяны яриад байгаа асуудлууд бүгд төрө байхгүй болчихно. Hey, подкаст нь таалагдж байна уу? Үргэлжлүүлээд бүр илүү ихийг сонсгох хүсэж байгаа бол биднийг дэмжээрэй. Бид хандивын дааста болсон байна. Тайлбар хэсэгт нь оруулсан байгаа. Эсвэл энийг хартаа. Баярлаа. Одоо ингэ зүгээр логикоор бодохлоор их л амархан зүйл санагдаад байгаа байхгүй юу? Дата база нэгтгэх дээр. Гэхдээ энэ улс ер нь энэ чиглэлд явна гэдгээ одоо шийдсэн байгаа юу? Эсвэл зүгээр хэлж байгаа чинь тэр чиглэлд явах нь зөвөө гэж бодож байна уу? Гэхдээ уул нь шийдсэн дэлхийн банкны төсөл хэрэгжээд. Аа за. Тэгэд их тэрний ихний дөрвөн эмнэлэг нь орж исэн байхгүй. Гэтэл энэ ажил мэн цаашаа үргэлжлэх өнөө дэлхийн банкны төсөл маань тодорхой шалтгаануудын улмаас бүр гацсан юм шиг үлээ. Аа за. За. Сая ярианы хүнд энэ хөтөлбөртэй холбоотой бас нэг зүйл байна л да. Яг нь манай эрүүл мэндийн салбар одоо яамных нь өөрийнх нь одоо үндсэн чиглэл нь хүнээ эмчлэх байгаад байгаа байхгүй юу? Тэ? Хүнээ эмчлэх боё асуудал тулцсан хойно нь яг вэ тухайд л
бодлогын төвшөнд ингээд шат дараатай арга хэмжээнүүд авч штт. А хөтөлбөр болохоор эмчилтгээрээ бол эмчилнэ. А гэхдээ хүн эмчлэгдэх төвшөнд хүрэхгүй байхын тулд яах вэ гэдэг асуултанд хариуллаа л гэсэн мэт. А ягц. Өмнө нь тий. Тэгэхээр энэний тухайд энэ чинь хөтөлбөр юм чинь бид нэр яг амьдрал дээр хэрэг болох ус юу бий болох юм бэ? Одоо яг ойрын юу гэдэнд ухаарсанс хойш болж байгаа асуудлыг харахаар байсгаал нэг манахны нэг нь хавдраар хавдар тусаал тэгэл одоо сайхан бол имийг алдлаа. А тэрнээс өмнөхөн одоо манай ээж төр тархины зүлхэн илрэл Монгол тагалгаа их гэсэн чинь хаалганых нь арга хурлын би Солонгос руу Таиланд руу явуулсан. Тэндээс санал болгож байгаа хаалганы арга хурлыг зөрөөл тэнгот надад шийдвэр гаргах шал одоо шаардлага бий болж байгаа юм. Монголд хийлгүүлэн гэх юм байна. Тэнд хийлгүүлэн гэх юм байна. Зүрүүн аймаг өндөр те. Зүрүүн нэг 200 сая төгрөний зүр байхгүй. Тэнгот за баталгаатай нэрээгээл гадагш явж байгаа юм. А. За энэ шийдвэрээ гаргахад дагаал эннээс үүдэлтэй санхүүгийн болон бусад юмн дээр ингээл шал өөр гормоор ажиллаж амьдрахаас үр харахгүй болж байгаа шүү дээ. Тэгэл нөгөө хүнд мөрөөдөл янз бүрийн юм гэж байдаг болвол биелэх хугацаанд бат гэл хэдэн жилээр хойшлж байгаа хэвгүй. Энэ ингийн л Монгол хүний амьдрал хэвгүй. Бид нар яг л ийм хавтран тусдаг дотоод дүнчлийг юул нэг өөр арга хурл байна. Гадагшаа явал арай батлагддагтай өөр байна. Гэтэ явна гэхлээр байраа тавина, машина заарна, бла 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 ингээл л дээ. Тэгэхээр яг энэ хөтөлбөр бидний амьдралд хэрэгжээд ингээд өөрчлөлт гарах юм уу тий? Юу хийх? Хүн болгоны хүсэж байгаа зүйл бол тэр ихгүй ер нь бол. Тий? Эмчтэр очоод эмчлүүлэхээс эсвэл гадагшаа явж эмчлүүлэхээс өмнө үлдлээгээд эннээс холоор явъял. Одоо сүлэн үедэр л хэлээд нь штэ. Өвчин чинь хилж ирдэг болсон. Хийж ирдэг биш. Тэр бол худлаа байсан юм лээ шүү. Тий одоо өвчин хилж ирдэг болчиход байгаа штэ. Тэгээд энэ гадагшаа явж эмчлүүлдэг. Тэгээд тэрэндээ хамаг гэр бүлэрээ мөнгөө зарцуулдаг. Тэрнээсээ болоод ядуурлд өртдөг тохиолдол манай Монгол улс хамгийн их шүү дээ. Тэгэхээр бид нэр одоо эхний хэлж нэнт гадагшаа явж эмчлүүлдэг. Улс эх орондоо бүх эмчилгээ үйлчлэгээ явуулдаг. Болох энэ бидний хамгийн том зорилго. Ер нь бол зүгээр миний хувийн хувьд. А зүгээр үндэсний хөдөлгөөний хувьд бол яаж энэ өвчнэг тусахгүй байх вэ гэдэг бодлогыг хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэр нь юу гэхээр одоо зүгээр шинэ саяны ярьсан хавдар шүү дээ. Хорт хавдрыг чи үүсгэж байгаа шалтгаануудыг аваад үзэхээр 35% нь тамхинаас 30% нь буруулалтаас 10% нь таргалтаас 2% нь агарын бохирдлоос гэдэг. 80% нь одоо хүний амьдралын хэм маягт ерс энэ ойрхон шалтгаанууд байгаа шүү дээ. Өөрийнх нь шийдэж хийж байгаа хөллөд шүү дээ. Тий. Хөвгний. Энэс нэг сэргийлж болох шалтгаанууд гэдэг байгаа байхгүй юу? Хүн одоо тамигтдгаа байчих юм бол хорт хавдах хавдар тусах магадлал 35% буурч байгаа шүү дээ. Өдөр тутмын хийж байгаа хэрэгжилж байгаа хоол хүнсэндээ анхаарал хандуулчих юм бол хорт хавдар тусах магадлал 30% буурч байгаа шүү дээ. Гэх мэтлэн ингээд ерөөсөө маш энгийн зүйлүүдээс болж хавдар үүсч бидний хажууд байгаа шалтгаануудаас болж хавдар чинь дийлэнхэн үүсэж байна шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ үүсгэж байгаа шалтгааныг бид нэр арилгахгүй бол цаашдаа хавдар тохиолдол нэмэгдээл шүү дээ. Манай улс ингээд маш олон хавдрын тохиолдол жилээ бүр их гараад гадагшаа явж эмчлүүлдэг энэ зүйл улам л ихсэт байна. Эрт илрүүлэг гэдэг чинь өөрө төрөн хэлсэн урдсан сэргийлж байгаа юм биш шүү дээ. Тий. Эрт л илрүүлж байгаа. За тэгээд эднийхэнд илрүүлсэн хавдраа манай улс бүгдийг оншилж эмчилдэг энэ тогтолцоо чухал байгаа хэвгүй. Гэтэл манай улс одоо өнөөдөр хавдартай тогтоогдоод тэрийг оншилж байгаа оншилгооныхоо эцсийн зөв оншоо тавьж байгаа шинжилгээ чинь хийх ёстой шинжилгээнийхээ зөвхөн 10% хийж шүү дээ. Тэгэхээр энэ дэр чи яаж эцсийн зөв оншоо тавьдаг? Энэ иммун гисто хийм гэж ярьдаг энэ шинжилгээ бүх төрлөөрөө зөв хийгдчихэж хариу нь маш зөв гарч иж бидний яриад байгаа нөх хийм эмчилгээ бай эмчилгээ чинь оновчтой хийгдэх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл энэ шинжилгээг бид нар хийх ёстой шинжилгээний 10% л хийж ийн гэхээр эн чинь бол асар том эмгэнэл байхгүй. Тэгэхээр бид нар энийг одоо
хийдэг бүгдийг хийдэг болох хэрэгтэй. Тэрний тулд асар том тогтолцооны өөрчлөлт хийхгүй бол болохгүй болж байгаа юм байна. Тэр чинь иммун гэсто юм гэж ид эсийн шинжилгээ тий. Тэрийг хийдэг тогтолцоо нь манай улс жоохон буруу яваад санхүүжилтийн тогтолцоо. Тэр шинжилгээ хийдэг аппарат нь бол одоо жишээ нь тийм үнэтэй биш 3 4 тэрбум төгрөгийн үнэтэй аппарат байна. Хамгийн гол нь зөксөлтгүй байнг тогтмол ажиллахын тулд тэрийг санхүүжүүлж байгаа санхүүжилтийн тогтолцооны өөрчлөх хэрэгтэй байгаа хөөхгүй. Тэгэхгүй бол одоо нэг хуучны системээр нэг хэдэн төгрөг тавиад өгч эндээ багтаа шинжилгээ хийгээд нөгөө зайлшгүй хүмүүс чи 10% нь шинжилгээ хийгээд нөгөө тавьж өгсөн төсвөнд дуусчихдаг. Энэ асуудлаа шийдэх нэгдүгээр бид нэрийг оншоо зөв тавих хэрэгтэй. Тэгжээж энэ хавдрыг чинь бараг 70% нь хэм имчилгээ имчилэгдэж байгаа шүү дээ. Тэрийг бид нар зөв тогтоох нь шүү дээ хэм имчилгээ бай имчилгээ. А дараагийнх нь имчилгээ бол мэс цэслийн имчилгээ. Мэс цэслийн имчилгээ одоо хавдраар одоо дүүрэн хүмүүс очирдуугаар хэдэн сар жилээр хүлээж байгаа даймнасаа эрсдэх гэдэг асуудал маш их байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бид нар шийдэх ёстой. Шийдэл нь юу гэхээр бид нар энэ аймаг дүүргийн энэ имлгүүдийг тодорхой хэмжээний нэгдүгээр анх нэгдүгээр шатндаа явж байгаа хөнгөн хэлбэрийн энэ хавдрын зүйлүүдийг тэр имлгүүдэрээ шийдэх шийддэг болох хэрэгтэй байхгүй юу? Гэтэл эн чинь одоо бүх хавдрын тохиолдлын 70-80% зөвхөн 3 сая 500 мянган хүнтэй улсын 70-80% хавдрын тохиолдлын ганцхан имлэг дээр очиод байна шүү дээ. Тэгэхээр эн чинь өөр асар том юм төвлөрөл үүсгэсэн юм систем бий болоод эннээсээ болоод хүмүүсийн одоо тусламж үйлчлэгээ хоцроод эннээсээ бухимдал үүсээ сэтгэл ханамж муудаад ингээд маш олон зүйлүүд эндээс үүсэлтэйгээр эхэлж байгаа маа. Тэгэхээр энийг тогтолцоог нь өөрчлөх хэрэгтэй. Энэ хэм имчилгээ бас тийм байсан байхгүй. Намайг эрүүл мэндийн сайдлахад зөвхөн хавдрын имлэг дээр хийдэг. Энийг бүх аймаг дүүрэг дээр нь хийдэг болгоцсон шүү дээ. Ингээ болгоход нөгөө хүмүүсийн тухайн амьдарч байгаа орн нутгаас энэ имчилгээнүүдээ тусламж үйлчлэгнүүдээ аваад энэ бол төвлөрөл нь нэлээд буурцсан. Одоо бид нар бусад төрлийн мэс цэслийн имчилгээ, туяа имчилгээ гэхэд зөвхөн Улаанбаатарт хийж байгаа чинь өөр буруу зүйл واخхгүй те. Тэгэхээр бид нэр одоо хавдртай тэмцэж байгаа бол тэр хавдар үүсгэхэд байгаа төрөний ярьсан тэр арх тамих буруу хол таргалт дус бүр дээр нь бид нэр энэ шалтгаануудыг бууруулах бид нар үндэсний хэмжээний төлөвлөлт төлөвлөгөө хэрэгтэй واخхгүй. Хоёрдугаарт бид нар эрт илрүүлгийнхаа тогтолцоог оновчтой болгох хэрэгтэй. Бүх хүмүүсийг нэг дор нэг төрлийн нэг ижил шинжилгээ хийдэг эн чинь амар үрлэгэн тогтолцоогоор биш. Эрт илрүүлгийн тогтолцоо яавал зүв байдг гэхээр бага зардалар олон өвчнийг илрүүлж оншилж чадчихдаг л хамгийн зөв эрт илрүүлгийн тогтолцоо байхгүй юу? Энийг бид нэр тухайн хүний насанд нь, физиологт нь, хүүснэнд нь таарсан онцлогтой байдлаар бидний эрт илрүүлгийг маш оновчтой болгох хэрэгтэй. Тэгж чадах юм бол одоо энэ 60% нь хожуу шатанд оншлогдоод байгаа шүү дээ хавдар. Тэрийг бид нэр эрт үед нь илрүүлж барьж авах боломж бүрдэнэ. Тэгэд энэ тогтолцоогоо сайжруулад имчилгээний миний түрүү ярьсан тэр хэм имчилгээ, мэс цэслийн имчилгээ, туяа имчилгээ, хөнгөвчлөх имчилгээг бүгдийг нь төвлөрлийн сааруулад бүх тусламж үйлчлэгийг Монгол улсад үзүүлдэг болоход ямар хэмжээний нөөц бололцоо, тоног төхөөрөмж, хүн нөөцийн сургалж юм хэрэгтэй юм. Биднэрт ийм том төлөвлөгөө хэрэгтэй байгаа хэрэггүй. Тэгэхээр бид нар яг энэ дээр тогтсон төлөвлөгөө нь байхгүйгээр одоо өнөөдөр энийг авч имчлэе гэдэг ийм байдлаар явж ийн л та. Сая одоо манай аав хүртэл одоо 2 жилийн өмнө уушигны хавдар болоод тэгээ уушигны хавдрын шинжилгээг нөгөө биопси гэж авдсан шүү дээ. Дээжийн шинжилгээ ав. Тэрийг дурангаар авахул ихэд манай улс авахгүй байхгүй. Тийм учраас яаж хөрөмж байхгүй юу? Эсвэл тоног төхөөрөмж нь байгаа. Би бас нэгдүгээр имлгийн дараагаар ажиллаж байхдаа энийг шийдээ тоног төхөөрөмж нь ороод ирсэн. Гэхдээ нөгөө хийж байгаа эмчийнх нь чадвар нарийн тим төвшөнд хүрээгүй байгаа юм. Тэгэхээр би чинь яалтчгүй аавд 2 удаа мэсэл хийлгэхгүй тулд гадагшаа явж шүү дээ. Тэгээд Солонгос тус тэгж авахгүй гэж. Гэтэл Японд бол аавны хийчих. Ингээд бас зүрх хөөх гарч байгаа үсттэй. Тийм ээ. Тэгээд Японд очиод энэ биопсиг авахулаад тэнийг очисан юм чи тэнчэнэ мэсслэ хэлгээд имчилгээгээ хэлгээд ирж байгаа. Тэгэхэд эн чин энд маш их өндөр зардалтай. Гэтэл энийг
улстай одоо чинь уушигны хавдрын юг биопсиг авдаг энэ онцлогоонуудын бүгдийг хийдэг эмчилгээнүүдийн бүгдийг хийдэг болохын тулд бид нар яг ямар ямар ажлууд хийх ёстой бид нар тийм үндсэн том бодлого байгаа юм уу стратеги л хэрэгтэй гохгүй хавдар дээр өвчлөл болгон дэр бид нар одоо зөвхөн өвчнөдөө тэмцээд байна шүү одоо элэгний хавдар тусцсан хэрэг элэгний хавдрыг бид нар яаж эмчилхүүл гэдэг юм яриад байгаа болохоос шүү энэ элэгний хавдрын тохиоллыг яаж бууруулах уу те яаж эрт илрүүлэлтийг маш сайн болгож дүнгэж эхэлж яхад нэлрүүлдэг болох уу илрүүлцнэ бүгдийг нь Монголд яаж эмчилдэг болох уу гэдэг ийм цогц бодлого хэрэгтэй байхгүй юу юу одоо хөтөлбөрийн хүрээнд ер нь яг ард иргэд рүү чиглэсэн яг энэ нэг эрүүл мэндийн боловсролыг нь дэвшлүүлэх ямар ямар одоо энгийн хийлж болохоор зүйлс юу байна бид нар бол одоо ер нь ингэж байгаа ер нь бид нар залуугаас хүүхэд байхаас нь эхлэх хэрэгтэй юм байна гэж хүүхэд байгаас нь эхлэхтэй бид нар ер нь ихээ эвлээд байхаас нь ээжд нь эрүүл мэндийн боловсролыг нь олгож эхэлье бусад улсууд ч тийшээ явц манайх ч одоо гэтэл нэг жирэмсний хяналт гэхээр ургийн үзэл ээжийн үзэл эрүүл мэндийн л үзэл гэдэг. Гэтэл нөгөө ээжд хүүхдээ яаж одоо зөв тээх юм те төрснөхийн дараа хүүхдээ яаж арчлах юм хүүхдээ шүдгийг хідэн сартаагаас нь угаах юм ямар ойсоо зэрэглэх юм гээд эрүүл мэндийн боловсролын тэндээс нь олгоё гэж. Тэрний тулд бид нэрт бүлгийн хяналтын тогтолцоо гэдэг зүйлийг нэвтрүүлье гэдэг энийг бас жишээ болгоод хийгээд явж байгаа. Ингээд бид нэр сургууль цэцэрлэгт орохот нь эрүүл мэндийн боловсролыг олгодог багш хэрэгтэй. Манай ч одоо өнөөдөр биеийн тамирын багш, биологийн багш эрүүл мэндийн боловсрол олгоод байгаа хэрэггүй тий. Одоо тийм болсон уу? Ер нь л тэгээд байгаа шүү дээ. Тэгээд бусад улсууд яаж юм хэрэг жишээ нь Японд йога багш гэж нэрлэдэг. Нөгөө гэтээ йогийн багш шүү дээ тий. Тэр нь эрүүл мэндийн боловсрол олгодог 4 жилээр сурдалцдаг. Тэгээд яг сургууль ерхий боловсролын сургууль цэцэрлэг ажилтдаг. Аа. Тэгэхээр би ерөнхий эрүүл мэндийн мэдлийг түгээх нь шүү дээ. Тий. Одоо бид нэр энэ багшийг бэлддэг энэ тгсийг нь баталулцсан. Одоо энэ намраас бэлдэж эхлэх гэж байгаа. Гэхдээ энэ дэр манай улсын хувьд хичнээн сургууль цэцэрлэг ер нь цааштай хаанаа байх хэвчтэй ингээд тоог нь гаргаад одоо ирэх 10 жилдээ багтахад энийг хангах үс юм чинь бэлдэе гэж. Хэм бол одоо энэ сургууль цэцэрлэгт багт нь эрүүл мэндийн боловсролын хамгийн гол нь нөгөө хүүхдээ өдөр тутмын амьдрал ахуйд хэрэгтэй байдлаар олох хэрэгтэй байхгүй. Гэтэл манайх чинь хөтөлбөр нь бас жоохон ингээд юм юмны зүгээр ингээд зах цухаас нь оруулсан. Нөгөө хүүхдээ амьдралд ямарч хэрэггүй боохгүй юу? Тий. Гэтэл нөгөө хүүхд чинь дэлгүүр ороод нэг хүнсний бүтээгдэхүүн авахта хэдэн килокалоритой ингээд нь харчдаг тий. Энэ сахартай юм уу сахар уу? Миний эрүүл мэнд хэрэгтэй мөн хэрэггүй мөн? Гадны стандарт тийм боловсрал олгож шүү дээ. Бид нар хүүхдүүдийг тийм боловсралын сургуульд байхаас нь өсвөлөд ингээд олгоод эхэлчих юм бол нөгөө залуучууд чинь сургуулаа төгсөөд бүх зүйл дээр өөрийнхөө эрүүл мэндэд анхаарал тавьчихдаг нөгөө зүг амьдрал юм ихтэй тийм бүтэн шинэ ирээдүй гарч ирэх гээд бүхэл бүтэн үе гарч ирэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ирлүү энэ рүү чиглэсэн маш их бодлогууд хийж хэрэгжүүлж байгаа. Эрүүл мэндийн дид бүтц гэд хэлэхлэр миний хувьд бол зал фитнес бусад спортуудын хичээлэг танхимууд гэж хардаг л та. Тэгээд нөгөө яг манай улсад дид бүтцийн оо нөөц бололцоо эсвэл хүрт хэмж нь хэрэг байдаг юм бэ гэхлээр ингээ харахаар сүүлийн үед нэмэгдээд байгаа мүү гэх хандлагыг харахаар тийм юм шиг хичээлж байгаа хүний тоог нь харахаар үгүй байгаа хгүй. Тэгэхээр яг энэ нэг юм та спорт зал нь барилгуулаа хувирсан 10 жилийн сургуулиуд нэг хэсэг байлаа шүү дээ. Одоо бас арай гайгүй буцаагаад спортын танхимууд нь үлдчихэж байгаа шиг байна, шинээр баригдчихэж шиг байна. Тэгэхээр яг нөгөө яг нийгэмчнэн гэдэг шүү дээ. Нэг юм өсөж яваа үе нь дээдлийнхаа үе харж даханд өрөөж яг л нөгөө нөгөө хүмүүсийнхаа толон тусгал болоод ингээд явдаг. Тэгэхээр ингээ амьдралын итэхтэй үе дээр явж байгаа хүмүүс нөгөө доод үеийнхэндээ спортоор хичээллэх, там хэрэглэхгүй, арх хэрэглэхгүй байх гэдгийг өөртөө үзүүлэхэд доод үеийн хүсүүсээгөө дагаад ингээд суралцаа явуулдаг тийм. Тэгэхээр нөгөө энэ эрүүл мэндийн дид бүтцийг
бэлтгэхдээ ер нь хөтөлбөрт ямар нэгэн зүйл бий юу? Би бол хүрт хэмжээ нэх баг гэж хувьтад үгэндэг. Гэтэ энэ тоо үзүүлэлт биш, цэвэр мэдрэмжээр хэлж байгаа зүйл. Тэгэхээр яг уу нэг үе бодвол юм айгуу гоё болж байгаа харагдчихж байгаа тий. Гэтэ орон нутагт ямар байгаа юм бол тий фитнес тоног төхөөрөмж сая бол татваргүй болгосон. Энэ нь хэрэгт том асуудлыг шийдсэн юм бол гинтчлээ. Ер нь яг саяны чиний хэлдгэр тийм үлгэр дүүрэл болоод ер нь ингээд үе дамжаад бид нэг зөв гол төрлөгөө орчвол тэгээд явчихна тий. Тийм учраас бид нэг спортод ер нь нэлээд бас анхаарал тавьдаг шүү дээ. Энийн нэг жишээ бол одоо энэ сагсан өмгийн холбоо байна тий. Энд чинь ямар асуудалтай байлаа сүүлийн жилүүд ямар мундаг өгч. Энд чинь өөрөө эргээд явхэр бид нар бол улстай төдийг олон улс руу ингээд өгөө залуучуудаа маш сайн шинжлэх ухаанчаар хөгжүүлээд бэлдээд гарах хэрэгтэй байхгүй тий. Тэрийг Монгол хүүхэд залуучууд манд харж бахархал болж үлгэр дүүрэл болж энэ шиг хүн болондо гэж багаас хичээдэг спортер хичээлдэг энэ зүйл бол их чухал юм шиг санагддیں۔ Тийм учраас спортод маш их өндөр анхаарал хандуулж байгаа. Хоёрдугаар гол асуудал яг энэ фитнес энэ эрүүл зөв амьдралын хэм маягтай байх байнгын дасгал хөдөлгөөний зам талбай боломж болцоо нь өнөөдөр ямар байгаа гэхээр эхэл муу байгаа шүү дээ. Ерхий боловсролын сургалт гэхэд заалны хүртээ хэмжээ асар муу. Тэгээд ер нь биеийн тамирын хичээл орхороо тэрнийх нь хөтөлбөр нь өөрө ингээд сакс бөлбөл гэдэг ингээд гэтэл тэрвэр маш нөгөө хүүхч 12 чанарын төрлийн чанарыг авч явах төсвөр төвчээрээс өсвөлөд авч явах хэрэгтэй байтал гэтэл энэ мэн бас алдагдсан. Ер нь цаашдаа ингээд хүүхэд ялангуяа залуучуудыг спортоор хичээлэх боломжийг бид нэр маш сайн хангаж өгөх тал руу ер нь ажлуудыг зохион байгуулахар ер нь нэлийн төлөвлөлтүүд хийж байгаа. Тэгэхгүй бол одоо өнөөдөр энэ нэгж байгаа фитнес залууд ашиглалтанд ороод байгаа боловч бас төлбөр мөн харин нэлийн өндөр. Тэрийг нь төлж чадаад тэргээр хичээлэх хүн хичнэ залуучууд хичнэ мөлөө тэг. Тэгэхээр энэ чадахгүй байгаа залуучууд боломж олох зүйлийг бид нэр цаашдаа ер нь бүгдийн засаж залруулах явж залруулж явах хэрэгтэй гэж үзэж байгаа. Ялангуяа шинэ орж байгаа энэ хорол хотхнуудад одоо манайх чи нэг үе бодвол сайн барилгаж штэ тэ энэ ч барилгаж байгаа барилгуудын стандартууд бид нар тусгаж өгье гэж яриад байгаа. Ерөөсөө гадны хүн тийм байдаг штэ. Заавал байгуулах хэрэгтэй. Заавал тэгэл ороод чөлөөтэй цагтаа ороод ямар нэгэн үн төлбөргүйгээр тасгал хөдөлгөөн хийгээд ингээд явждаг энэ боломжийн нэр хангаж өгөх хэрэгтэй гэж. Тэгээд цаашдаа ер нь гэр хорооллууд руу энэ зүйлийг яаж хангах уу гэд ер нь ихтэй бас Монгол Улсын эрхлэгч хүмүүс энэ дээр бол онцгой ачаал бүгд л тавиад нөгөө үндэсний хэмжээний том спорт комплекс барьж байгаа шүү дээ. Барилгын ажил одоо эхэлж байгаа шүү дээ. Тийм. Хаана вэ? 40 мянган квадрат талбайтай. Одоо тэр нөгөө дүнжин гар худалдааны төв ба шүү дээ. Тий. Тэрний зүүн зүрх дүр гинөө. Тий. Тэрний зүүн талд. Тэгээд тэрэн дээр бол одоо залуучууд мань бүгд эрэ очиод эргээд нөгөө үйлчлүүлэх боломжтой ийм байдлаар 20 гаруй төрлийн спортоор хичээлх юм боломжтой энэ комплекс баригдаж байгаа. Энэ цэвэр хичээлхэд зориулсан байх гэдэг нь бас спортын арга хэмжээ явахаар нөгөө үздэг суудаг танхим ахмтай тийм. Энэ ер нь ихэвчлэн нөгөө хичээлхэд зориулсан. Үгүй залуучууд одоо тийм өндөр төлбөртэй биш байдлаар очиод бүгдэр хичээлэх боломжийг бүрдүүлж өгч байгаа хгүй. Тэгэхээр цаашдаа ийм комплексүүдийг бид нэр ер нь дүүрэг болгоно ч юм уу ингээд байгуулад ойртуулад байгуулад өгөөд ах юм бол нөгөө залуучууд маань хичээлээд нь шүү дээ. Одоо нэг үе бодвол бас залуучууд маань спортоор хичээлэх сонирхол бас их өндөр их болоод байна шүү дээ. Тэгэхээр тэрийг нь хичээлэх нөхцлөөр нь сайхан. Ер нь бол ойлгочлоо манайхан. Тэг яг хичээлэх хэстэн байна гэдгээ. Тэг яг начир дээр очингууд нөгөө цаг зав нь гарах дээрээс нь төлбөр мөнгө тэгээд эн чинь бас нэг юм манай төвчрэл чинь бүх юмны төвжээ байгаа байхгүй тий? Тий. Гут ингээд тийшээгээ явна очно хичээлчээ гарчээд харин гих мэтчлээ асуудал учраа өхөнд байгаа байхгүй тий? Тэгэхээр яг хуу энэ манайх тогтолцоонд байгаа том асуудлууд л да ер нь бол тэг гаргалгаанууд нь гараад ирэхлээр ингээд хөврөөд асуудлууд шийдэгдэх байх. За ямар ч тач өнөөдөр би нэг 2-3 оо асууя ярилцъя гэж бодчихсон сэдвүүд дээр хариулт авлаа.
яхаа харахгүй өвдөг үйтэй холбоотой зүйл бол манайхны дунд нэн тулгумцсан асуудал дээрээс нь хаашаа хандах вэ яах вэ гэдэг. Тэр нөгөө манай подкастыг үздэг хүмүүсийн дунд байдаг нийтлэг нэг юм үйлдэлүүд байдیں۔ Эрүүл мэндийн асуудал байх юм бол гуглдээд тэр нэрээ ингээд 50 гут манайх илэрцээр видео контент дотор ингээд хамгийн дээгүүр гараад ирдэг. Тэгэхээр тэрийгэ үзчихлээр ямар нэгэн байдлаар эмчтэр очихоос өмнө ерөхийн мэдээлэл аваа очичдаг байхгүй. За ангидаг гэж шүү, тэгдэг гэж шүү. Эмчтэйгээ ярилцсахдаа тухайн сэдвийнхаа ерөхийн мэдээллийг авцсан. Оо энэ хүн ингэсэн байдгийн байлээ, тэгдэг гэж хэлээгээд. Тэнгут сайн дээр өвдгөн дээр бол хүн хөөе өвдөгний асуудлыг бол манайх бүрэн шийдтсэн гэж хэлээ. Одоо миний нүдгийг яах вэ гэдэг. Сайн ярилцлагыг үзсний араас тэр хүн бол шал өөр мэдээлэлтэй очих гэж байхгүй. За тэр бол миний үндсэн зорилгоудын нэг. А хоёр дахь нь бол саяны хөтөлбөртэй холбоотойгоор ямар бодлого баримтлал хийгээд байгаа юу хийж байгаа юм бэ гэдэг дээр бас дэлгэрэнгүй мэдээлэл авчлаа. Ирж яваа цаг бас юу байгаа юм бэ? Итгэл найдвар төрүүлэх үс эрүүл мэндийн чиглэлтэй бол бодлого тодорхойчлоо шүү дээ. Имчлэх гэдэг үзэл баримтлаас яаж имлэгт аваачихгүй байх вэ гэдэг л асуудал байгаа юм байна тэ. Тэгэхээр энэ хөтөлбөр эхлүүлсэнд нь бас баярлалаа. За мөн цаашдынх нь ажил үст нь амжилт хүсмээр байна. А цаг зав гаргасан баярлаа. Чамд бас баярлалаа. Чи одоо бас одоо монголчуудыг эрүүл монгол хүн болгоход үнэхээр асрын хөв нэмрээ оруулж байгаа гэж харж байгаа шүү дээ. Баярлалаа. Чамд бас баяр хүргэе. За баярлалаа. Манай хамт олон бид нэр энэ чиглэлд сүүлийн 4 жил мэдээлэл бэлтгээд тав хүн дүрж байгаа. Гол нь мэдээлэл нь ил тэгээд үн төлбөргүй YouTube платформ дээр байгаа шилтгаан дээр FM телевизүүд нэвтрүүлэгтээ оруулъя гэж хэлдэг. Гэхдээ би аль болох үнгүй энэ юун дээр нь л явж ахтан дээр юм болоо гэж боддог. Тэгээд нэвтрүүлэг бол төгсгөлд таа бүхэнд хэлдэг. За тань жаргалыг хүсье. Тэгээд дараагийн дугаартаа эргээд уулзцгаая. Өнөөдөр сонссон мэдээллээ бусдтайгаа хуваалцаарай. Хоорондоо ярилцаарай. Тэгээд энэ сэдвийн хүрээнд сонссон мэдсэн зүйлээ хажууд эргэн тойронд байгаа хүмүүстэйгээ ярилцаж энэ мэдээллийг түгээхэд нь бас хувь нэмрээ оруулаарай. Яагаад гэвэл таны амьдралын чанар миний амьдралын чанартай шууд хамааралтай. Таныг иргэн тойронд хүрээлж байгаа хүмүүсийн чинь амьдралын чанар сайжрахад хүсн хүсээгүй та амьдралын чанараа дээшлүүлэх болно. Тэгэхээр энэ эрүүл мэндтэй холбоотой сэдвийг бол дан ганцаар өөртөө авч үлдэх нь бол буруу зүйл. Энийг аль болох түгээгээд нийтээрээ олноороо эрүүл байхад л одоо тэмүүлэх ёстой юм билээ. За тэгээд дараагийн дугаар хүртэл баяр та. За та бидний хэрхэн дэмжигэ мэдэхгүй байгаа бол энэ хандивын данс руу мөнгө илгээхэд хангалттай. Гэхдээ их мөнгө биш. Та заавал аимшигтай их мөнгө илгээх шаардлагагүй. Магадгүй 1000 төгрөг, 2000 төгрөг, 20000 төгрөг байсан ч болно. А гол нь бид та бүхний энэ үйлдэлээс маш хурам авдаг учраас цаашдаа хүргэж байгаа подкастынхаа чанарыг магадгүй олон улсын эрдэмтдтэй гадаадд очиж ярилцлага хийх гих зэрэг зүйлс бид нар зарцуулахыг хичээж байгаа. Тэгэхээр олон жил бид нар хийсэн энэ подкастаа зөксөөмөргүй байна. Үргэлжлүүлмээр байна. Мөн амьдралын чанарыг дээшлүүлэхэд бид нар оролцоотой байхыг хүсэж байгаа юм шүү. Баярлалаа. Данс доороогаа шүү. Баяртай.